За, юу байцгаана уу, guys. Тэгээд өнөөдрийнхөө бичлэгээр яг надад юу хэрэг болдیں۔ Тэндрүүдийг тайлбарлана. Тийм. Тэгээд бичлэгтээ орохгүй юу да. За, бичлэгтээ ороорой. За, what's up, guys? Өнөөдөр штэ YouTube-ийн зүйлүүдээ танилцуулнаа. Хажуугаар хүн яваад байхаар ичээд ах юм тийм. Тэгээд юу ч гэсэн хүн болгонд бас CapCut байдаг. Бас CapCut дээр бичлэг эдитлэдэг. YouTube бас байна. Энийхэн бэр гэсэн үг. Тэгээд X recorder юм бичдэг тийм биз мэднэст. Тэгээд энийг өөрхөн юмнуудыг хардаг. Энэ болохоор мэдэхгүй нэг эдитер бас. Тэгээд тэрүүгээр заримдаа бичлэг эдитлдэг. Intro maker intro хийдэг. Intro энэгээр би intro хийдэг. Тийм. Тэгээд thumbnail яг YouTube-ийн юмнуудыг нөгөө тэгш өнцөгтийн юмнуудыг хийдэг. Тийм юмнуудыг хийдэг. Тийм. Тэгээд за тэгээл одоо яг юугаар хийдгийг нь харуулсан. Одоо яг юу хэрэг болдیں۔ Тэрийг нь харуулнаа. За, тэгээд юмнуудад танилцуулъя. За, юу ч гэсэн эхний ээлжинд бол mic байна. Тийм, mic. Энэ mic бол ерөнхийдөө бол энд чи гарч байгаа шиг юу зөө. Би энэ рекламыг нь тавиагүй маа. Аа, олдохгүй байсан тийм. Тэгээд энэ юу ч гэсэн K35 wireless микрофон гэж энэ ийм микрофон. Тийм. Энэ ерөнхийдөө бол энэний ард нь байж байгаа л да. Энэ K35 тийм. Та нар харагдахгүй байгаа буруу шиг харагдаад. За, тэгээд дараачих болохоор миний хөл би нэг ээжээсээ нэгч авсан жилийн өмнө гэдэг. Угаасаа гэрт байсан юм уу? Тэгээд ээж өөрөө авсан. Тэгээд би авсан байж байхаар нь юу би бас аваад бид хоёрын дундынх болсон. Тийм, бид хоёрын дундынх болоод аймар олон юмнууд хийсэн. Тэгээд энэ ч бас рекламыг нь тавьчихъя. Энэ чи ерөнхийдөө бол би хуучин утсаа тавиад өөрийнхөө ингэ царайг бичнэ. Тийм. Би тэгэхдээ энийг одооноос эхэлж ашиглана. Маргааш бичлэг хийж магадгүй. Тийм, тэгээд дараачих. За, дараач нээрээ нэг юм харуул. Энэ бас сундаг. Бас овоо суннаа. Тэгээд энийгээ дэлгээл дэлгэхэд л тэгэл жоохон өөр толгоол тэгэл ингээл тавьчих. За, тэгээд энийг ийшээгээ шилжүүлье гэж. За, тэгээд камера хөдлөгчлөө тэнцэнэ тавьсан. Тэ. За, тэгээд дараачих болохоор энэ байна. Энэ харагдаад байгаа. Тэ. За. За, тэгээд энэ болохоор. Лотори гэнэ. Лотори гэдэг уг нь бол зурагны тавиур байсан юм аа. Тэгээд зурагны тавиур байхаар нь би яаж хийж байгаа буцаа тавьдаг болгоцсон. Энэ ерөнхийдөө бол аймар уртаа ингээд юу тэр ингээд гарахгүй гарах дургүй. Гарах дургүй. Ингэж хөдөлгөнө. Энд чинээсээ ингэнэ, ингэж авч явна. Энд чинээсээ одоо ингэж ерөөхөө хэцүү байхгүй. Энд чинь нэг юм тавьдیں۔ Аймар өндөр. Тэгээд энэ ард талд нь нэг юм байгаа шүү дээ. Энийг ингэж тэлгээд, oh my god, та нарт харагддаггүй. За, яаж байгаарай guys. За, ингээд болгочлоо. За, тэгээд энэ чинь нэг юм байгаа шүү дээ. Ийм биш. Энийг ингэнгүүтээ энийг ингэж эргүүлээд эргүүлсээр байгаад өндөр болно. Аймар өндөр болно. Ийм өндөр. Guys, хараа. Ийм өндөр. Тийм. Ийм. Ерөнхийдөө бол энүүгээр одоо энэ бичлэг хийж байгаа утсаараа яана. Яана л та. Ингэж тавиад бичлэг тоглоомныхаа юу гэх юм. Тэгээд энэ камер, энэ хөлөөрөө болохоор юу яана? Өөрийгөө бичнэ. Тийм. Тэгээд л болоо доо. Энэ хэдэн юмнуудаар л ингээл бичлэгээ үргэлжлүүлэн дээ явуулаад л байна. Нээрээ guys, бүр 25 sub маб хүрч мөрөл яагаад хүн ингэж уйлуулах гээд байгаа юм бэ? Э guys, яах гээд ингэж хүн уйлуулах гээд байгаа юм. Нээрээ guys, энд чи байгаа штэ. Энд чи ингэж гарч ирж байгаа. Чи энд чи байгаа юм болохоор миний шинэ аккаунт. Миний шинэ аккаунт руу орж, тэр болохоор миний YouTube-ийн аккаунт, та нар хайгаарай за юу. Тэгээд хайгаад миний юм маань гарч ирнэ. Юм маань гарч ирэхээрээ энэ юу гэсэн үг юм? Юу ч гэсэн тийм гарч ирэнгүүтээ тэр юм дээрээ би юу ч гэсэн зүгээр тоглоомны бичлэг бол ерөөс хийхгүй. Ерөнхийдөө бол тий ингээл юм хум туршина, идэн идэх ч ингээд яана гадаа мадаа гарч байгаа зугаалгуудаа бичнэ. Тийм, тэгээд. За, тэгээд юу ч гэсэн иймэрхүү юмнуудаар би бичлэгээ хийдэг юм байна. Жоохон болгоод тэгэхээр би ч бүр харагддаггүй ш. Эй. Янзын. Тэгээд иймэрхүү дөө энэ тэгээд хийсэн юм. Ингээд микрофоны юм байна. Яа, тэгээд яг гинэ санагдгүй яг хэлчихлээ. Тэгээд хичээл удахгүй орлоо. So битгий гэмшдээ хичээл. Тэгээд л угаасаа 3 сарын дараа 4 сарын дараа хичээл. Дараа зам боллоо, зам найзуудтайгаа гадаа гарч тоглоно юм хэлэхгүй ш. Би ч гэсэн 4 сард тэвчээрэй guys. Та нар чаднаа. Та нар чадна. Тэгээ 5 сар юм байна. 5 сар та нар тэвчиж чадна. Тэ. За тэгээд баяртай. Oh my.